Сайн байцгаана уу? Шинэ бичлэгт маань тавтай морил. За, сайн байцгаана уу? Бичлэг хийгээгүй айгүй удсан байна уу? Хийгээд байх нэг зав байсангүй. Гэхдээ энэ бичлэг болохоор маш олон бичлэг холисон бичлэг байгаа шүү, хүмүүсээ. За, тэгээд зуныг дурсъя. Түүгээрээ ингээ бичлэг хийлгээ явж байгаа. Та нар маань санаж байх 5 сард ч билүү 6 сард ч билүү цас орсон даа 100. Тэгээд ямар сонин юм бэ гэж би бүр гайхтал авсан. Гэхдээ айгүй гоё мэдрэмж өгсөн. Тэгээд цас харсан хүн чинь мэдээж стори хийнэ, бичлэг хийнэ. Нэг иймэрхүү өнгөрсөн өдөр гэсэн. Гэхдээ их л гоё өдөр өнгөрсөн. Тэгээ яаж явах вэ? Стори хийнэ шүү дээ. <laughs> Ер нь миний энэ бичлэг бол зуныг дурсах бичлэг байхад. За, тэр ч яах вэ нэрээ би чинь 6 сарын 10-нд салхин цэцэгдээд. Тэгээд гарч ирээ сонгуулаа өгөөд нэг тиймэрхүү өнгөрсөн. За, яг тэ ганц дээл өмснийх гээл. Тэгээ эртний 10 жилийнхаа найзтаас уулзсан байдгийн. Сонгуул өгж явж байхдаа. За, тэгээд явхдаа оройн ингээ салхилаал явж байхдаа нэг ийм орон ганцаардан дуу сонсоол цонхоо нээгээл салхи мэдрээл явж өгнө шүү дээ. За, нэг иймэрхүү л өнгөрлөө дөө бараг. За, тэгээд ээж, эмээ, би гээд бид гурав салхилсан. Агаар салхи амссан байдгийн нов ногоонороо. 100 яасан хурдан дуусчваа л гэж бодогдож чинь яг үнэндээ одоо л. <laughs> Тэгээд хувцас солиол баахан зураг даргалаад цэгцэг мод, навч, уул, үүл ёстой бүх юмны стори бичлэгийг хийгээл явж байгаа юм чи. Гэхдээ гоё эсэн. Яг гурав гурвуулаа бид гурвын болцоо шиг аа. За, нэг иймэрхүү зум минь яасан хурдан орхиж явбдаа. Нэрээ энэ зам болохоор тийшээ чигээрээ явахаар Ундраа заслан байдаг гэсэн. Би багадаа Ундраа засланд амардаг гэсэн байхгүй юу? Багын дурсамж тэр гоё байсан. Тэр харж чинь үү ингээл үүл мүүл тэнгэр мэнгэрийн стори хийгээл бичлэгийг хийгээл зургийг дараал явж өгсөө явж өгсөө. <laughs> За, бас юмыг яаж мэдэх бас салхиа мэдрээл эм ороод явж байгаа юм да. За, тэгээ энэ замаар Хандгайдаас хот руу орж ирэх замд болохоор манай 35 дахь сургууль харагдана. Аа, сургуулаа харахаар л 10 жил бодогдохол. Яасан хурдан том болж ба. Яасан хурдан хөгшөрч вэ гэж бодогдох юм байна шүү дээ. 10 жилдээ очивол гоё л юм. Бүх юм л сайхан байдаг гэж дээ. Бодож санах юм байхгүй. Яа. 10 жилдээ нэр одоо ч гэсэн буцаж очимоор том болохыг үнэхээр хүсэхгүй байна. Нээрээ энэ замаар наснаас их алхаж билээ. Аа, манай сургууль гэр хоёр маань нэг 3 буудал лөө зайтай байдаг байхгүй. Тэгэл байнга алхаастай байдаг гэсэн. Сая харсан бол манай хуучин гэр байна. Гэрээ зөндөө их санаж гинөө ирснээс хойш ерөөс очоогүй. Хашаандаа очиж үзсэнгүй, гэртээ ч очиж үзсэнгүй. Тэгээ энэ тэгэл энэ замаар чи алхаал доошоогоо дэлгүүр, автобусны буудал гэл байдаг байлаа. Бүх юм энд. Өө, нээрээ нэг шинэ юм гэнэ. Би жолоонд сууж байгаа. Тэгээ ингээд жолооныхоо нэг бичлэгийг хийсэн байна. Өө, манай нөгөө Сиси чинь алдартай Сиси маань унтчихлээ. Даварцан мөр орон дээр унтна шүү дээ. Газар унтна гэж байхгүй. <laughs> Хүн шиг байгаа зү хөөрхөн хайр хүрээд бичлэгийг хийж байгаа юм шүү. За, тэгээд яг ажил гэр гээл наадмаар нэг өдөр студид ажилласан. За, тэгээд өстө жинхэнэ олон жилийн дараа дандаа л олон жилийн дараа ингэлээ тэглээ гэж ярьж идэв юм уучлаарай. Бид дөрөв аав хааны аав орооч орооч бид дөрөв нисэж орж ийн. Чи миний 4 5 жилийн дараах наадам тэ ээжээ. Гоё. 6 үгүй шүү дээ, би зуныхаа амралтаар ирэхдээ нэг наадам үзсэн шүү дээ. Тэрнээс цааш байхгүй. За, тэгээд гэрийнхэндээ сайхан наадамлан байдгийн. <laughs> Тэгээд тусаа охин мэдээж хуушураа идэн ёс болсных. Өө, шууд. Өө, яана шууд үсрээд ороод ирлээ. Дархан явж байгаа. <laughs> Дарханд нэг очиод буцаж ирсэн. Нэг хончоол ирсэн. Дархан гэхдээ үнэхээр гоё хот билээ. Ёстой жинхэнэ залуучуудын хот билээ шүү. Амар тайван гэж ихтэй. Би бол ирээдүйд нөхөр хүүхэдтэй болохоор Эрдэнэт юм уу Дарханд амьдрахыг хүсдэг байхгүй юу? Ер нь бодол байгаа. <laughs> За жоохон тэгээд дарханы шөнийг оройг үзсэн гоё л юм билээ. Бас нэг дурсамж, бас хамгийн галзуу үйлдэл байсан гэж хэлэхэд хилсдэхгүй байх аа. Шиши. Миний зулцгаа. Миний ойлгоны өдөр галтаач гараад ороод ирсэн юм шиг хүн аим шиг юм байж байгаа. Наа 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 яаж усанд оруулна чамайг? Толгойнх нь зураг. Хөөе миний жолжиг. Яаж шимтэй чи одоо шороонд тоглож байгаа мó гадаа? Хм? Яаж усанд оруулна чамайг? Хөөе. Нуалай тэг хөлийг нь хараад байгаарай. Няна чи өнгө орохгүй. Өө тэр сарыг харчихлаа ямар гоё харагддаг юм бэ? Янзын. Агаар салхи гарсан шиг гоё. СС дээр нэг очъё доо. Манай СС одоо юу хийж байгаа бол нэг хэдэн минут зоригдсон биш. Юу хийгээ сууж байгаа. Аа тэнд хуц чинь хараа. Аашны толомч чинь тэр хараа. Үу! Яана орой усанд орно ингэсэн үү дээ? Аа сиши. Галтаач байж байгааг нь яана миний үрээ. Би танихгүй тэр хараа. Танихгүй хуцан яана гадаа гараад тоглоцсон биш. Энэ цагаан амьтан чинь ийм халтар болно гэж ярьсан юм уу шиши? Цааш нөө. Наа наа наа. Гагаарт бол гоё ягаа зү. Хөөе. Гадаа хүн байхгүй байна. Гадаа хүн байхгүй гэж уцаадах яах гээд байгаа юм чи? Нэ нэ нэ. Арай зах усанд орноо. Хэд угаах болоо чамайг? Хм? Ийм чагаан чагаахан амьтан иршин. Гадаа тоглоод бодоо олчих юм даа миний үр. Хөө сиси ганц точ. Найзууд руу гараад за ганц мэндэлч. <laughs> Наа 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 наа. Өөлх юм байгаа нэ. За ээж бид хоёрын хар хорой явах замдаа юу хийх вэ? Сайхан дуу сонсоол. Би сторигаа хийгээл. <laughs> Амттай юм идээл ээжтэй. Явж өгсөө. Харалдаа гоё азтай сар марн яа гээд байгаа кино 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 кино. Тэгэл ээж бид хоёр чинь намайг ээж ажлаас ирж авсан байхгүй юу? Тэгэл нэг 11 12 гэж гараал ийм орой болтол очсон шүү дээ ээж бид хоёр чинь. Манай ээж ч жолооч сайн байдгийг хэлэхгүй яасан ч хурдан очив. Ээж эмээ хоёр тэнд явж гин. Бороо орчлоо Эрдэнэцог нэг 3 торч гэж утсан чи. Ээжтэй хамт Эрдэнэцог бүтэн тойрж гин. Ээж тэнд явж гин. Аа сэгсэлсэн намайг уучлаарай. Сэгсэж байгаа юм чинь агаар салхинд гараад өөдөөс салхи үлээгээд байхад сэгсэж байгаа юм чинь. Намайг За Эрдэнэцог руу орлоо. Ээж бид хоёр Эрдэнэцог бүтэн нэг торчоод ирлээ. Ийм гоё тэнгэр хангаач юм гоё. Энэ дотор орж ирээд зураг бичлэг хийж болохгүй гэсэн л тий. Би тэгээд хийц юм уу? Гоё харагдаад байгаа юм чинь яах юм? Нууцаар ториулаад бичлэгийг хийгээд авчаа юм чинь. <laughs> Юм бүр дээр үе юмсан илээ. Энэ зураг мураг айгүй гоё юм билээ. Эмээ наашаар бичлэг хийж шүү. Гоё юм уу? Агаар салхи сайхан байна тий. Сайхан байна. Би ээж эмээтэйгээ Эрдэнэ зуугаар тойрлоо. Зөндөө тойрлоо. Зөндөө ч үзлээ. Энэ хараа дээр үеийн Монгол улсын соён ийм сонин байсан биш. Би гараа хийцэн авч юм. Энэ дотор ингээ хадгалсан юм байна. За сайхан өстө бүгдийг нь үзлээ. Яа. Эй, хараа. Хажууд нь очихгүй. Яагаад? Ээж эмээ бид гурав тансаглаж гин. Йоо, гадаа бороо ороод гоё юм. Зөөлхөн бороо ороод. Тэр шувууг хар даа. Салхи сөрөөд нисэж чадахгүй ингээл зөх байгаад ах юм хараа. Ерөөсөө хөдлөхгүй тэнчэнээсээ. Айгүй салхитай өөдөөсөө салхи үлгээд ах шиг. Хөөх юм. Гэл байхгүй айгүй удаа ингэж байлаа. Аа л та. За тэгээд мэдээж ирснийх мах, цай, бууз гэлстэй идэж өгнө шүү дээ. Ёо, ямаргүй эсүү. Хаа очсон газараа би буцаж явахыг ерөөсөө хүсдэггүй. Баахан тэмээнэр. Тэмээ унах гээд чадаагүй энэ жил. За тэгээд ээжээрээ зураг даруулах гээд дээшээ өгсөж яваамаа. Ямар зураг даруулснаа харуулъя за. За тэгээд эмээгээ аваад бид гурав хот руу харьж байна уу. Замдаа уралдааны хүүхдүүдийг харсан. Би бас л ийм ордгоороо цонхоор салхи мэдрээл салхиар чам руу гээл явж гин. <laughs> За ингэсэн чинь хотдоо ороод ирдгийн тэр ороод ирлээ. Хотод ороод ирсэн чинь харин үер буучихсан. Би жидгийн энэ хар даа. Арай л юм аа нэрээ. Йоо ёстой. Юу юм сэлмээр болцсон байгаа зү зам мам нь. Яаж амьдарна даа нэр. За одоо ингэ бичлэг маань дуусгах чинь. Гэхдээ гэс нэг юм хэлчихье. Би дахиж ингэж бичлэг хийхгүй удахгүй байнга бичлэг хийж байна. Тийм болохоор лайк дараа саб дараарай за юу. Үзсэнд баярлалаа. Хөөе миний золз.